За сайн бацгаана уу. Өнөөдөрт нефрон шээс яаж үүсдэг тухай тайлбарлах гэсэн юм аа. За тэгвэл ерөнхийдөө хүний биед болоод ерөнхийдөө нэг сая орчим хүний өрөөсөн бөөрөнд болохоор 1 сая орчим нефрон байдаг байх нь. 1 сая орчим нефрон байдаг байх нь. Өрөөсөн бөөрөнд болоод 1 сая орчим нефрон байдаг байх нь. За тэгвэл нефрон маань ер нь яг яаж ажилд юм бэ гэхээр зэрэг нефрон руу мэдээж хэрэг болвол цус орж ирнэ. За ингээд цус орж ирж байгаа. За энэ түүдгэнцэрт орох артер гэж байгаа. Түүдгэнцрээс гарах артер гэж байгаа. За тэгвэл түүдгэнцрээс гарсан артер маань болохоор үргэлжлээд ингээд нефроноо ингээд ороогоод ингээд бас хялгсан судасны тийм түүдгэнцрийг үүсгэждэг байж байгаа. За тэгвэл энд ингээд орсон цус маань болохоор зэрэг энд ингээд юуны гломерул дотор болоод шүүгдээд энэ болохоор энд байгаа судсуудыг болохоор гломерулын одоо шүүлт гэж нэрлэдэг. За тэгвэл гломерулын шүүлтний дараа үүсэж байгаа шээсийг болохоор ерөнхийдөө олвол анхдагч шээс гэж нэрлэдэг байгаа. Гломерулээр шүүгдээд үүссэн шээсийг олвол анхдагч шээс гэж нэрлэдэг байна шүү дээ, тэ. За тэгвэл анхдагч шээс маань болохоор яг анхдагч шээс болохоор зэрэг хизээ үүсд юм бэ гэхээр зэрэг за анхдагч шээс хизээ үүсд юм бэ гэхээр зэрэг яг одоо энэ гломерул ханаар нэвчээд энэ баумны одоо энэ аяг руу орсноор бол ингээд анхдагч шээс үүсээд нефроноор ингээд цаашаага дахин шүүгдэлт явагдаад явцдаг байж байгаа. За тэгвэл энэ чинь болохоор эрэгтэй хүнд бол анхдагч шээс бол 180 литр, эрэгтэй хүнд болохоор эмэгтэй хүнд болохоор 150 литр анхдагч шээс үүсдэг байх нэ. За тэгвэл энэний ердөө 1% нь буюу ерөөсөө 1.8 1.5 литр болвол яг жинхэнэ шээс болвол хүний биеэс гадагшилдаг байх нэ өдөрт 24 цагт. Тэгвэл энэ одоо 180 литр ч юм уу 150 литрийг нэг бүтэн 100% гээд үзэх юм болох юм бол ерөөсөө шээс бол зөвхөн 1% нь гадагшилж байна. Тэгвэл энэ 90% нь яаж одоо хайчдаг тухай бүгд одоо ярья. За тэгвэл 90% нь яад юм бэ гэхээр зэрэг за энэ ойрын тахир суугансраас болвол 65% нь дахин шүүгдчихдэг байх нь. Дахин шүүгдээд цус руу орчдөг байх нь. Дахин шүүгдээд цус руу ордог байх нь. За тэгвэл бас энэ генлийн гогцоо гэж байгаа тийм үү? Генлийн гогцоонд болохоор зэрэг 15% нь дахин шүүгдчихдэг байх нь 15. За холын тахир суугансарт болохоор зэрэг бас 15% нь дахин шүүгдчихдэг байх нь. За ингээд үлдсэн 4% нь болохоор зэрэг энэ шээс дамжуулах цоргонд болвол шүүгддэг байх нэ. За тэгвэл энэ 65% буюу ойрын тахир суугансарт болохоор юу шүүгддгийг авч үзье. За ойрын тахир суугансарт болохоор за ионууд шүүгддэг байх нь. За ионууд буюу ионууд гэдэгт нь натр, за кальц, за кальц 2 нэмэх. За тэгээд магн 2 нэмэх. За энэ бол дандаа нэг ойрын тахир суугансарт шүүгддэг зүйлүүд гэсэн үг шүү дээ, тий. За ийм ионууд дээрэс нь холоорын хасах ингээд энэ ойрын тахир суугансарт бол шүүгддэг байх нэ. Ойрын тахир суугансарт за энэ ионуудгаас гадна эдгээр нь бол ионууд ах нь шүү дээ, ионууд. За ионуудаас гадна өөр юу шүүгддэг юм бэ гэхээр зэрэг за карбонат шүүгддэг юм байна. Карбонат ус шүүгдэнэ. За дахиад амин хүчил шүүгдэнэ. Амин хүчлүүд бол шүүгддэг байх нь. Буцаж цус руу шүүгдэнэ гэсэн үг шүү дээ, тий. Шээг бас зарим шээг нь бас буцаж шээг хортой оловч буцаад цус руу маш бага хэмжээтэйгээр бас шүүгддэг. За энэ ойрын тахир суугансарт маш гол нэг зүйл буцаж шүүгддэг нь болохоор глюкоз буюу сахар ах нь шүү дээ. За тэгвэл энэ анхдагч шээснээс буцаж цус руу болвол анхдагч шээснээс болвол шээсэн дагуулж байгаа бүх глюкоз 100% цус руу буцаж шүүгддэг байх юм байна. За тэгвэл энэ 100% шүүгдэхгүй тохиолдол
гарч болно. Энэ нь болохоор зэрэг яг нөгөө нэг диабет буюу нөгөө нэг чихрийн шижингийн туссан хүмүүс болвол энэ глюкоз нь бол 100% шүүгддэг. Яг бол маш их хэмжээний сахар одоо ингээд цусаар орж ирээ шууд энэ анхны шээсэн дотор цусны глюкозын найрлага бол маш өндөр болчдөг. За тэгвэл энэ глюкозыг бол бүгдийг ингэ шүүж амжиддаггүй. Энэ урсгалаар амжиддаггүй байх нь. За тэгвэл ингэснээр болохоор зэрэг маш их хэмжээний ус дагаж гардаг байх нь. За глюкоз маань өөрөө маш их хэмжээний усыг өөртөө татдаг. Ерөнхийдөө бол усыг маш их татдаг тийм бодис. Тэгвэл ингээд маш их хэмжээний усны алдагдал давхар орж идэг гэж ойлгож болох нь байна. Тэгэхээр зэрэг бол хэрвээ хэн нэгэн сахарын өвчтөй болвол сахарын өвчтөйгөө мэдсэн болвол цусан дах сахарынхаа хэмжээг маш сайн зохицуулж авахгүй бол маш их хэмжээний усыг болвол алддаг гэж ойлгох нь байна. За дараагийн зүйл нь болохоор зэрэг тэгвэл энэ одоо энэ уруудах шилб гэж байгаа тийм энэ уруудах шилб. За уруудах шилбэнд болохоор зэрэг ерөөхдөө ус дахин шүүгддэг байх нь. Уруудах шилбэнээс ус нөгөө нэг юу руу ордог байх нь. Цусны судас руу бас ордог байх нь. За тэгвэл дахиад энэ чи юунаас болохоор зэрэг энэ холын тахир суугнцраас болохоор зэрэг цус руу юу дахиад шүүгддэг вэ гэхээр зэрэг за ионууд шүүгдэнэ. За эдгээр нөгөө ионууд гэдэг ааш. Эдгээр ионууд шүүгдэнэ. За дахиад карбонат шүүгдэнэ. За дахиад ус шүүгддэг байх нь. Ион, карбонат, ус шүүгддэг байх нь. За тэгвэл энэ өксөг шилбэнд болохоор зэрэг юу шүүгддэг юм бэ гэхээр өксөг шилбэнээс болохоор зэрэг бас ионууд шүүгддэг байх нь. Ионууд. За эдгээр ионууд гэсэн үг шүү дээ, тий. За дахиад карбонат шүүгддэг байх нь. За тэгвэл энд болохоор нөгөө нэг юуны шээс цуглуулах цоргонд ч юм болохоор яг юу шүүгддэг юм бэ гэхээр зэрэг шээс цуглуулах цоргонд натр, за натрийн ион, хлорын ион, за карбонат, за ус дахиад шээг дахин одоо цус руу баг зэргийн шээг бол дахин цус руу шүүгддэг байх нь. За бас тэгвэл одоо энэ нь болохоор зөвхөн нөгөө нэг юунууд нефроноосоо буюу энэ тахир сувгунцруудаас буцаж одоо цус руу цус руу одоо шимэгдэж орж байгаа бодисууд энэ ярьсан бол одоо болохоор зэрэг юунаас одоо болохоор бүгдээрээ цуснаас шээс рүү юу шүүгдэж буцаж орд юм бэ гэхээр зэрэг цуснаас шээг буцаж шимэгддэг байх нь. За цуснаас болохоор шээс рүү гэсэн үг шүү дээ тий. Тахир суугнцор руу шээг буцаж шүүгддэг байх нь. Шээсний хүчил бас шээсний хүчил бол нэмэгдэж орж ирдэг байх нь. Одоо шээс рүү маань. За дахиад кератин бол орж ирдэг байх нь. Кератин. За дахиад ус төрөгчийн ян орж ирдэг байх нь. За дахиад янз бүрийн эмнүүд орж ирдэг байх нь. Эмийн бодисууд. За тэгээд амон бас орж ирдэг байх нь. За ийм зүйлүүд бол орж ирдэг. Гэхдээ эдгээр нь бол ихэнх нь бол нөгөө ойрын тахир сувгунцарт орж ирдэг. Эднэр бол ойрын тахир сувгунцарт орж ирдэг байх нэ. За тэгвэл холын тахир сувгунцар болон энэ шээс цуглуулах хоолонд болохоор зэрэг юу буцаж ордог гэхээр зэрэг ус төрөгчийн ион, амон бол орж ирдэг байгаа. За ус төрөгчийн ион, амон бол буцаж одоо энэ шээс цуглуулах гурс руу орж ирдэг байх нэ. За тэгэл ингээд бол шээсний маань найрлага бол үндсэндээ бол шээс маань болохоор зэрэг энэ дээр бол одоо ихэнх шээсэнд дагуулагддаг зүйлүүд одоо шүүгдэж ингэж орж ирэнгүүтээ тэгвэл шээсийг одоо энэ ерөөхдөө энэ тахир сувгунцар болон генлийн гогцоо эдгээрт нь бол ерөөсөө шээсний генлийн гогцоонд бол ерөөсөө ус бол маш ихээр буцаж дахиж шүүгддэг байгаа. За тэгвэл ийм ус бол дахин шүүгддэг байх нь тий. За тэгвэл ерөнхийдөө бол ерөөсөө энэ яг
яадаг вэ? Үйл явц нь яг яадаг вэ гэхээр зэрэг ерөөсөө л энэ 180 литр ерөөхдөө анхдагч энэ шээс үүсээд энэ шээснээсээ буцаад хэрэгтэй зүйлээ цус руугаа аваад за цуснасаа хэрэггүй зүйл нь буцаж шээс рүүгээ орох маягаар бол энэ шээсний хэмжээ маань багасаж ингэж шээсний менежмент явагддаг байх нэ. За энэ дээр нэг давхар хилээд өгөхөд бол говийн цөлийн амьтдын хувьд бол энэ генлийн гогцоо нь маш урт байдаг. Генлийн гогцоо урт байгаагийн учир нь бол шээсэн дэх усны хэмжээг бол багасгаж өгөх чухал үүрэгтэй байдаг ах нэ. За баярлалаа.